саяны тэр хугацаа уртаараа батлагдаж байна. Энэ бол зөвөө. За энэ гайл чинь яас юм бэ? Гайлын татвар чинь адилхан биш юм уу? Аа банк араас энэ ажлын хэсгээс ч гэсэн энэ гайл нөт чи ингээд хосоороо явж байгаа юм уу? Эсвэл хугацаа нь ямар байгаа юм бэ? Энэ дээр нэг тийм одоо ойлголт өгмөр байна. Саланга явж байгаа юм уу эсвэл Төсвийн банк орооны тарах чөмдийн хурлаатар хариулъя. За, тухайн гишүүний асуултанд хариулъя. Хоёр тустай хууль хилцэж байгаа. А нэмээ өртгөн албан татвар дээр анх төсвийн банк орон дээр 22-ыг 25 болгодог санал унсан. Тэгээд гайлын тухай хууль яахт энэ санал гараагүй. Тэгэхээр одоо бол бидэнд нэмээ өртгөн албан татврыг нь 2025 оны 1 сарын 1-нд хүртэл сунгацсан. Чүн хөнгөлж хэлэлхээр а гайлын татвар нь нэг жилээр ингээд ийм хоёр зөрүүтэй болчихж байгаа юм. Тэгэхээр юуныг бол а засгийн газар төсвийн хүрээний мэдээллийг өргөн мэдүүлэх үедээ юм уу намар 22 оны төсвийг оруулж ирэхдээ нэг болгоод оруулж ирэх байхаа гэж бодож байгаа. За, Улсын хурлын гишүүн Норвийн Алтай Уяг асуулт асууна.